За, өдрийн мэнд ерөнхий сайдаа. Би өнөөдөр төрийн өмчийн компаниудын давхардсан болон санаатайгаар сарниулсан бүтцийн тухай ярина. Тухайн аж ахуйн нэгж төрийн өмчит компаниуд нь байсаар байтал төлөөлөн удирдах зөвлөл, яамдуудын оролцоо, төрийн өмчийн хороо, бодлогын яам гээд бүтцүүдийг давхардуулдаг. За, тэгээд 3 хоногийн өмнө татан болгосон Эрдэнэс Монгол, Эрчт Монгол, оройтсон бороо гэдэг шиг нэг юм боллоо. Шалтгаан юу гэхээр төрийн өмчийн 100 компани, орон нутгийн өмчийн 429 компани бүртгэлтэй. Төрийн өмчийн хороо нь орон нутгийн өмчийн компаниудаа мэддэггүй. 30 их 80-ийн өртөө эдгээр дээр бүгд нь намуудын томилгоо хийдэг, намуудын зардал гардаг. Төрийн өмчит компаниудыг аваад үзье. Засгийн газрын хэрэглэх газар дээр нь 28 компани, 32 компани. Эрчим хүчний яам дээр нь 28 компани, сангийн яам дээр нь 5, зам тээврийн хөгжлийн яам дээр нь 6 гээд төрийн өмчийн бодлого зохицуулалтын хороон дээр 21 компани байх жишээтэй. Энэ нь өөрөө юу вэ гэвэл танай яамны таны засгийн газрын сайд нар эрх мэдлээ булаацалдаад байна гэсэн үг. Манайхан чимээгүй бай даа. Танай яамны сайд нар эрх мэдлээ булаацалдаад төрийн өмчийг үнэгүйдүүлээд давхардуулсан бүтцүүдийг бий болгож байна гэсэн үг. Энэ хэрвээ энэ бүтцүүдийг та нар 100% төрийн өмчийн хороонд өгч давхардуулсан бүтцээ арилгаж чадах уу? Эрчт Монгол гэж компани байгуулаад татан буулгахдаа 8 тэрбум төгрөг захиран зарцуулж үрээд 4 тэрбум өртөө үлдээсэн. Үүний зөвхөн 4 тэрбум нь удирдлагын зардал. Эрдэнэс Монгол гэж компани 2025 онд удирдлагын зардал нь 4 тэрбум байх жишээтэй. Сая татан буулгасан Эрдэнэс Монгол компанийг харъя. Борлуулалт маркетингийн зардал нь 2024 онд 3.2 их 80, 2025 онд 2.5 их 80. Гэтэл Эрдэнэт көлдөр Эрдэнэс таван талхайн зэс нүүрсийг компаниуд оочирлоо хүлээгээд байж байдаг. 3.2 их 80-аар борлуулалтын зардал, маркетингийн зардал гаргах ямар ч шаардлага байгаагүй. Зөвхөн Эрдэнэс Монгол компани, Эрдэнэс Монгол компани удирдлагын зардал 2024 онд 400 тэрбум, 2025 онд 451 тэрбум. Менежментийн төлбөрт 2023 он буюу сонгуулийн өмнөх жил 170 тэрбум, 2024 130 тэрбум, нийтдээ 357 тэрбумыг та нар гарын салгаар урсгажээ төрийн өмчийн. Ерөнхий сайд хариулъя. Тэг хийхээр оройтлоо гээд хийхгүй байхаар хийхгүй байна гээд зөв зүйлийг нь дэмжиж чадвал бидний залуучууд улс орноо бас зөв хөдөлж чадна гэж би боддог. Тэрнээс сөрөг хүчин заавал шүүмжлэхийн төлөө хийж байгаа зөв ажлыг заавал шүүмжлэх нь утгагүй. Тэгээ хийхгүй оройтсон. Би бол тэрийг хүлээн зөвшөөрч байна. Тэгэхдээ Эрдэнэс Монгол компани 10 компанийг татан буулгачихлаа. Тэр компанийг дэргэд нь байсан менежментийн компанитай нийлүүлээд зөвхөн хуулийнхын дагуу ажиллуулах шийдвэр төрсөн. Тэгээ 260 гаруй орон тоог цомогтгоод энэ арга хэмжээг авч хэрэгжүүлсэн. Тэгэхээр хийхгүй оройтох юм бол бүр л оройтно. Энэ нэг хийхгүй байх. Тийм учраас цаг алдахгүй тулд хийж байна. Би яг тантай санал нэг байна. Төрийн өмчит компаниуд бол хэтэрхий одоо хувийн хэвшлийн бизнесийн үйл ажиллагаанд оролцож байна. Тийм учраас хувийн хэвшил хийж чадж байгаа үйл ажиллагаануудаас төрийн өмчит компаниуд салах ёстой. Тийм учраас нэг компани дээр үнэлгээ хийгээд аудит хийгээд түүнийг бирж дээр гаргах гэвэл нэг компани дээр багадаа одоо хамгийн хурдандаа 3 жил. Тэгэхээр ашигтай ажиллаж байгаа компаниудынхаа шээрийг нийлүүлээд хөрөнгө оруулалтын сан болгоод бирж дээр гаргах замыг сонгож байгаа. Тийм учраас компани засаглал ил тод нээлттэй болно буюу засаглал ил тод болох бирж дээр гарахын зорилго бол хяналтанд орно л гэсэн үг. Тийм учраас өнгөрсөн хугацаанд явж ирсэн энэ тендергүй зохион байгуулагддаг одоо таныг нөгөө тамгын дарга байхад тэтгэврийн зээл тэгэлсний чи өр төлбөрийг Эрдэнэс Монгол одоо хойд хормоогоор урд хормоогоо нөхөөд л тавьж байгаа. Тий. Тэгэхээр бас ингээд аль болох зөв болгох гэж явж байгаа шүү. Би биенийхээ зөвийг зөв, бурууг буруу гэж л урагшлая. Өлзий Шижир гишүүн 1 минут. Манай учир сайд он сараа андуураад байгаа шүү. Тухайн үед магадгүй л дээ шалтгаантай байсан. Би тэр үед ерөнхийлөгч тамгын газрын даргаар нэгдүгээрт байгаагүй. Хоёрдугаар та миний нэг асуултанд хариулсангүй. Сайд нар чинь эрх мэдлээ булаацалдаад төрийн компаниуд чинь тал талаас нь булааж аваад байна гэдэг. Энэ бол сайд нарын чинь давхардуулсан бүтэц. Яагаад би танд энийг хэлээд байна вэ гэхээр та сүүлийн 10 жил энэ бүх төр данхайг та цахим хөгжлийн яамны сайд байсан. Засгийн газар хэрэглэх газрын дэд дарга байсан. Засгийн газрын дарга байсан. Тэргүүн шадар сайд байсан. Улсын хурлын дарга байсан. Одоо та ерөнхий сайд. 3 удаа сайд, 2 удаа дарга. Хамгийн том дарга Монголын. Та энэ төр данхайж байхад төрийн бүтэц үр ашиггүй болж байхад үйл ажиллагаа нь үр дүнгүй болж байхад та энэ дундуур нүдэн балай чихэн дүл өнгөрөөгүй. Бүгдэнд нь таны оролцоо байсан. Төр данхайхад таны засгийн газар хэрэглэх газрын шийдвэр хэрэгтэй. Төрийн компаниуд данхайхад эдийн засгийн хөгжлийн яамны сайдын шийдвэр хэрэгтэй. Та энэ оролцоонд оролцоогүй байна гэж байхгүй. Мөнхийн оролцоотой байсан. Тийм учраас сайд нар чи эрх мэдлээ яагаад булаацалдаж төрийн Ерөнхий сайд хариулъя. Би эрэг эрхийн дарга байхдаа төрийн өмчит компани энэ бүтээм засаглал ил тод байдлыг сайжруулах хуулийг боловсруулж өргөн мэдүүлсэн. Нийтийн өмчийн хуулийг би өргөн мэдүүлсэн. Их хурал дээр жил болж байгаа. Ажлаа би хийсэн. За мөн би эдийн засгийн хөгжлийн сайд байхдаа төсвийн тэнцвэржүүлсэн орлого GDP-гийн хувь хэмжээг 30% хүртэл бууруулж төсвийн хүрээтэй дагуулж баталсан. Үүний хүчээр төрийн оролцоо буурж байгаа. Энэ зөвхөн энэ харьцаагаар. Тийм учраас өөрийн хариуцах албан дээр байхдаа би хандлагын өөрчлөлт хийе гэж үргэлж хичээдэг байсан. Би цахим хөгжлийн сайд байхдаа төрийн 1200 үйлчилгээг цахим руу шилжүүлснээр 20% өмнөлтийг бий болгосон. А энэ болгоныгоо одоо би угсарч үр дүн гаргахаар ажиллаж байгаа. Тийм учраас тодорхой бас үр дүн гаргах болно. Тэгээд ажлаараа бас харуулж байгаа. Хийсэн ажилд бас зөвийг зөв, бурууг буруу гэж дүгнэхийг хүсье.